Энэ баа хоол хөрлөө. Хүүхдүүд ирэхэд хийж өгье. Энэ баа хоол хөрлөө. Яалцгаа.
бүрэн хайсан байна. За. Иди. За, рамены хөргөс нүгэнд. Цагаан хэвчэж байна. Аард гоо шилтоо гэдэг яваргаа хэвчэж байна. Хамгийн дэд шилтоо гэдэг цадах байх гэж бодоод бодоод байгаа юм чи. За, сайхан хаал дээр байна. За, сайхан хаал дээр. Вау. Янцтай. Оо. Гэтэ ресторанд яваад идчихэж байгаа юм шиг мэдрэмт өгч. Миний дуртай чиз. Нэмэн нэг хүүхдийн хоол шиг байна уу? Ямар гоё хийж болох юм бэ наа гэж бодсон. Амар. Ямар гоё юм бэ нэ? Цөөхөн орцтой амархан хоол шүү. Янцтай. Түүхийг нэг үл хэлэр нөгөө дутуу болгох. Дутуу болгоё гэж бодсон. Шүлэн өстө гоё. Би энэ харин лайвнаас жоохон нэмчихв. Манай ойны надад заагаад өгөөч. Хүүхдүүдээ ихээр хийж өгье. Ахуу өсө дуртай байх хөө. Хань тайм байгаа. Хачин пицца пицца гэдэг юм чинь. Энд чинь гурланд болоо олцсон болохоос яг пицца шүү дээ. Нэрээ тийм шүү дээ. Ахын бол амар дуртай тийм нэ. Хүүхдэн дутхгүй дээ. Дүн өстөгой төрсөн бай. Аргуу биш байгаа юм. Тийм ээ. Хит удаан чанчаар аргуу очсон шүү дээ. Энэ рамены дандаа хэлж ийдээ. Самар гэж юм уу? Самар гэх юм уу нөгөө юу гэдэг лээ? Оо, манай хариу юу вэ? Оо, юу гэдэг юм лээ? Чикен сток хийсэн. Аа. Амархан хурдан хийгээд. Чикен сток хэрэглэх дахин яс чанаашгүй гарах хоёр амтнууд адилхан баггүй орцож байна. Аа. Тэр яг ялгаа нэг хоёрхан аяар шүл хийхин тулд амар удаан яс чанахаарч амар тог мог хэмнэлж гад манд амар харин санагдав. Тэр чикен сток нэрч байгаа. Дараа би баахан яс чанжаад нэг мөсн 10 аяарны 10 шүл аяарны аюун 10 аяар шүл гаргаад шүл гаргаад заяа. Би тэгвэл 10 хоо аваа дэрхүү. Хэрэг багтахгүй шүү дээ.